Өнөөхөө их усүр дээр нь ангилж хөвшийн уралдаанд Ярмаг шинэ өргөөс өгөн дэлхий бол бидний гэр ангилээ, ариглээ, ашиглээ урайтай оролцож байна. Сайн уу? Өглөөний минд чи юу вэ? Намайг цаас гэдэг. Би хүмүүс үүсснээс хойш 4000 жилийн дараа үүссэн. Намайг мод далайн замгаар хийдэг. 1 метр хэмжээтэй намайг чигнэхэд 250 грамаас бага бол цаас, түүнээс дээш бол картон гин. Хүмүүс намайг зургийн, бичгийн, гоёл чимэглэлийн, ариун цэврийн сав баглаа бодол ханийн цэцгийн гэж англин хэрэглэдэг. Хөөх, чих мундаг юм аа. Намайг гадаа хорчонд бүү хаяарай. Надад зориулагдсан цинхэр өнгийн саванд хийн дахин хэрэглэх хэрэгтэй шүү. Сайн уу? Өдрийн минд. Чи өөрийгөө танилцуулаач. Би бол шил. Хүмүүс намайг анх манай эрдний өмнөх 2540 онд эртний жороор сод ис глионозим гэсэн гурван бүрэлдэхүүн хэсгүүдийг нэмж улам сайжруулан төрөл бүрийн хэрэгцээнд англин хэрэглэдэг. Тийм шүү. Миний өвөөч гэсэн нүдний шил зүүхэн сонин унших юм харахад тусалдаг гэсэн. Тиймээс би бас дахин боловсруулагдах боломжтой бүтээгдэхүүн учраас надад зориулагдсан ногоон өнгийн саванд хийж байгаарай. Сайн байна уу? Сайн уу? Намайг сониучгүй гэдэг. Би бол хувцар. Намайг байгалийн өндөр молекулын нэгдлээс гаргаж авсан органик материал юм. Би хүүхдийн тогломноос эхлээд өдөр тутмын хэрэглээний баглаа бодол гих мэтэд хэрэглэгддэг. Чи бидний өдөр тутмын хэрэглээнд үргэлж хэрэглэгддэг юм байна шүү дээ. Тийм ээ. Гэхдээ бүх үед хэрэглэгдэхүнд ашиглагдах хэрэглэх заавар, зөвлөмжийн дагуу, хэрэглэн таних тэмдэглэгээний дагуу ашиглан амьдарч буй дэлхийгээ цэвэр цэмцгэр байлгахын тулд намайг надад зориулагдсан шар хогийн савд хийж дахин ашиглаж хэрэглээрэй. Сониуч хүүгийн өглөө эмээгийн өгсөн цагны сэрүүлгээр эхэлдэг. Харин өнөөдөр сэрүүлэг маань дуугарсангүй. Сониуч хүү яагаад ажиллахгүй байгааг ааваасаа асуухад аав нь зайн дууссан байна. Шинээр сольж хий гэжээ. Сониуч хүү гэрээсээ гарч зай авахар дэлгүүр явлаа. Сайн уу батраа? Намайг сониуч хүү гэдэг. Би чамд өөрийнхөө тухай ярьж өгье. Үндсэндээ хими энергийг өөртөө агуулсан түүнийгээ цахилгаан цэнийг болгон хуургах чадалтай. Гаруутаас камер, ноутбук, цаг, удирдлага, хүүхдийн тоглоом гарч идэнг гих мэд. Тоочод баршгүй олон зүйлс надаар ажилдаг. Иймд хэрэглэж дуусмагц тусгай савнд хийж байгаарай. Би байгальд төдийгүй хүний биед сөрөг нөлөө үзүүлдэг хортой метал агуулдаг юм шүү. Баярлалаа. Би чиний талаар мэдэж авсан болохоор зөв хэрэглээг гэр бүл найз нартаа дамжуулах болно. Сониуч хүү амралтын өдрөөр гэрээ ажилдаа туслан угаалга хийж бүх хувцснуудаа нийлүүлэн угаах гэтэл. Хувц бол эрүүл ахуйн шаардлага хангасан байх ёстой. Тиймээс хувцсныхаа материал давуу, бүтэц шинж чанар, угааж цэвэрлэх, арчлах аргууд нь удаан хугацаанд зөв цэвэр нямба хэрэглэж арилын химнэлтийг бий болгоно. Үүний үр дүнд өрхийн төсвөөч бас химнэн. Мөн хэрэглэхгүй илүүдэл хувцаа цуглуулан хэрэгцээтэй хүмүүст нөгч хэвш хэрэгтэй. Дэлхий бол бидний гэр. Хого их усүр дээр нь ангилж ашиглаж хэвшицгээе.